За энэ хичээлийн нэг гол зорилго нь бол тэнцвэрийнхээ ойролцоо байгаа шугам бус динамик системийг шугамн динамик системтэй холбож судлах явдал байгаа гэж түрүү ярьсан байгаа. Аа тэгээд энэ шугамн систем дотроо тогтмол коэффициенттэй шугамн систем үү их чухал байр суурь эзлэн. Тэгэхээр юуны өмнө бид нэр тогтмол коэффициенттэй шугамн системийг ойлгох шаардлагатай болж байна. Тэр өнөөдрийн хичээлээр бид нар энэ хичээлээр тогтмол коэффициенттэй нэг хэмжээстэй шугамн систем зүгээр scalar дэгшил гэсэн үг. Тийм дэгшил авч үзэх гэж байна. Scalar system. Scalar dynamic system. Энэ бол хамгийн хэлбэрхэн систем гэж тань зүгээр нэг тэгштгэл байгаа. Тэгэхээр зүгээр л O гэдэг нэг positive mass of complex тоо complex тоо утгатай юм функц байна. А lambda нь болохоор the complex тоо lambda нь өгдсөн гэж үзье. За тэгэхээр энэ тэгшлийг яаж бодох вэ? Тэгэхээр шидийг нь ийм цуга хэлбэртэй хэрэглэ л да. А нь ойл нэмэх нь а нэг t нэмэх нь a2 t квадрат гэх мэтлэн юм. Тэгээ уламжлал одоо энэ цуганаас уламжлал аваад тэгээ дэш нь орлуулах гэж. За a нь ойл гэж тогтмол юм чинь дэс уламжлахлоор ойл нэмэх нь a1 нэмэх нь 2a2t нэмэх нь за энд 3 a3t куб гэж байгаа. Тэндээс уламжлахлоор 3 a3t квадрат гэх мэтлэн юм. За тэгэхээр одоо энэ тэгшлэлээ одоо энэ тэгшлэлдээ энэ хоёр цуваг орлуулна гэсэн үг. Тэгээ орлуулахлаар юу болох нь вэ? A1 дээр нэмэх нь 2a2t нэмэх нь 3a3t квадрат нэмэх нь гэх мэтлэн тэнцүү. За баруунгаар талтаа болохоор одоо энийг энэ цуваг бүхлээр нь ламдаар үржүүл. Тийм ээ. Тэгэхээр ламда a0 нэмэх нь ламда a1t нэмэх нь ламда a2t квадрат гэх мэтлэн юм. За тэгээ одоо энэ хоёр талд нь байгаа гишүүдийг тэгийн тэгийн ижил зэргүүдийн өмнөгөө коэффициентуудыг орон тэнцвэл жишээлбэл a1 нь lambda a0-тэй тэнцүү байх хэрэгтэй. Энэ 2a2 нь болохоор lambda a1-тэй тэнцүү байх хэрэгтэй гэх мэтчлэн энэ тэгшлийг бичье. За тэгэхээр a1 тэнцүү lambda a0 2a2 тэнцүү lambda a1 3a3 тэнцүү замда 2 гэх мэтлэн ингээд цааш яа. За тэгэхээр одоо энэ тэгшлүүдийг ингээд харах юм бол яаж вэ? А A0 нь мэдэгдчихвэл A1-ийг олж болох нь байна. Тэгээд тэндээс A1 нь мэдэгдчихв юм чинь тэндээс A2-ыг олоод тэгээд A2 нь мэдэгдчихв юм чинь A3-ыг олоод гэх мэтлэн ингээд бүх энэ A N гэсэн коэффициентуудыг олж болох нь харагдаж байна. Хамгийн ихний энэ A0-ыг үүдс үед усны дээрээ тодорхойлж байна. За тэгэхээр за а1 нь шууд ингээд өгөгдсөн. Тийм ээ а1 тэнцүү lambda 0. За эндээс a2-ыг олох юм бол дээдлийн тэгшлэгээс a2-ыг олох юм бол lambda a1-ийг хуваах нь 2 тийм ээ. За одоо a1-тэ энийг орлуулна lambda a0 гэсэн. Томыг орлуулна. Тэгэхээр яах вэ? Lambda квадратыг хуваах нь 2 a0 гэж гарч байна. За A3 нь болохоор lambda A2-ыг хуваах нь 3. За A2-ийн оронд lambda квадратыг хуваах нь 2 гэдгийг орлуулъя. Тэгэхээр lambda кубыг хуваах нь 2-ийг үржих нь 3 а 0 гэж гарч байна. За тэгэд ерөнхий тохиолдол бол ямар юм байх нь байх вэ гэхээр энд бол ерөнхий тохиолдол бол n a n тэнцүү lambda a n-с хасах нэг гэсэн юм байна шүү дээ. Тэгэхээр a n-ийг болохоор lambda хуваах нь n a n-с хасах нэг гэж байна. Тэгэхээр a n-с хасах нэг үүдсэн үед lambda-аар бүжүүлээд тэгээд n-д хуваагаад болох юм тийм ээ. Тэгэхээр эндээс бол ойлгомжтой харагдах нь байна. Харагдаж байна.
Айны ерөнхий томын нь бол ламдагийн n зэрэг хуваах нь n-ийн факториал а 0 гэсэн юм байх шээ. За одоо тэгээд энэ a 0 a n гэсэн ерөнхий гишүүн ерөнхий коэффициентэ олдсон юм чинь одоо энэ томьёонд орлуулад шийдэл болно гэсэн. Тэгэхээр ut гэсэн шийдэл маань a 0 нэмэх нь lambda a 0 t нэмэх нь lambda квадратик болох нь 2 a 0 t квадрат нэмэх нь lambda кубик болох нь 3-ийн факториал a 0 t куб гэх мэтлэн юм болно. За энийг f дэхнэр яаж бичих вэ гэхээр энийг харах юм бол бүгдээр энэ бүх гишүүн a 0 гэсэн юу орсон байна. Тэгэхээр a 0-ыг хаалтны гадаа гаргачих болно. За тэгээ харах юм бол хамгийн өмнө талд нь 1 байна. 1 дээр нэмэх нь lambda t нэмэх нь за lambda квадрат t квадрат гэж байна. Энд lambda куб t куб гэж байна. Тэгэхээр эднэр бүгдийг тэгин хамтд нь lambda t-ийг хамтд нь ингэ бичиж болно. Lambda t-ийн квадрат хуваах нь 2 нэмэх нь lambda t-ийн куб хуваах нь 3-ийн факториал нэмэх нь гэх мэтлэн хамгийн ардтай тал тэгээд a нойлоор үржил. За энэ цугаач нь ямар цугаа вэ? Энийг энэ функцийг ийм цугаагаар өгсөн функц юу гэж нэрлэдэг вэ? Экспоненциал y-ийн lambda t a нойл. За экспоненциал функц мэддэггүй бол эн экспоненциал функц зүгээр л энэ цугаар өгдсөн юм функц гэж бодож болно. За тэгэхээр одоо шийд маань ингээд мэдэгдчихлээ тийм ээ. U0 нь UT гэсэн функц маань за A0 гэсэн нэг юм тогтмолыг бичих нь Y-ийн lambda t экспоненциал хуулиар өсдөг эсвэл буурдаг юм байна. Lambda-гаас хамаар. За энэ A0 гэсэн тогтмол нь юу юм бэ гэхээр дифференциал бид нар сая бол зүгээр дифференциал тэгшлэгээр бодсон байна. Тэгэхээр нэгдүгээр ангийн дифференциал тэгшлийн шийд бол нэг юм тогтмол тооноос хамаарх шүү дээ. Энийн утга нь болохоор энийг одоо u гэсэн шийдэ t-ийн 0 үед үнэлээд бодъё л та. Тэгэх юм бол y-ийн энэ t-ийн 0 гэдээ авчих юм бол y-ийн 0 зэрэг 1. Тэгэхээр u0 чинь болохоор a0. Тэгэхээр a0 гэдэг энэ коэффициентийн утга нь болохоор манай шийдийн 0 цаг дээрх утгыг хэлчихв гэсэн. 0 хугацаанд утгыг. За энэ шийдэд дахиад нэг бичээд хий. Тэгэхээр эсвэл ингэж бичиж болно. U0 маягаар шийдийн 0 цаг дээрх утга өгсөн үед яах вэ? За энийг графикийг нь зураад үзье. Тавьчихад. За ламдагаас хамаарна. Ламдан тгээс их үед ямар юм байх вэ гэхээр юм өсдөг экспоненциал маяг юм байна. Тгээс баг утганд эхэлсэн болвол бир A0 гэдэг нь юу байх вэ? A0 гэдэг нь одоо энэ утга байх юм шүү дээ. Энэ утга. A0 эсвэл U0 тийм ээ. U-ийн T, U-ийн тэг хугацаанд их. Ийшгээ болвол хугацаа явж байгаа. Дээшгээ болохоор U байж байна. За мэдээж яг тэг цэг дээр ихэлсэн бол яг тэр чигээр ингээд тогтмол явна тийм ээ. За ламдан тэгээс баг үед юу болох юм? Энэ граф чинь. Хамгийн тэгэс баг үед бол энэ буурдаг юм функц. Экспоненциал байдлаар доошо буурдаг. Ийм функц. Ийм функц ийм шийдвэр болтол. За ламдан тэг гэсэн нэг тохиолдол үлдсэн байна. За тэр бол энэ хэд тривиал тохиолдол байна. Ламдан тэг тохиолдол яах вэ гэхээр ламдан тэг тохиолдол яах вэ гэхээр за энэ томьёо харъя л та. Ламдан тэг үед энд тэг болчих юм чинь зүгээр ерөөсө хугацаанаас хамаардаггүй шийдэд болно гэсэн. Ерөөсө хаана нэглэсэн байх тэндэл байгаад байгаа гэх юм шиг.
тэгэхээр одоо ийм зүгээр энэ тэй тэнхлэгтэй параллел ийм шулуунууд гарах юм. Ийм шулуунууд гарах гэсэн. За ийм гурван янзын шийд байна. За одоо энд нэг бид нар түрүүн бас тогтворын талаар ярьсан тийм ээ. Тэгэхээр энэ дээр тогтворыг нь одоо харъя л та. Энэ хамгийн ихний энэ ламдан тгээс их байх болтол тэг цэгийг тогтворгүй гэж ярь. Юмхэд энэ шугам тэгчлэл дээр бол тогтвортой тогтворгүй гэдэг нь ламдаа тэг цэгийн талаар ярьж байгаа. Одоо тэг цэг гэвэл гэдэг нь болохоор энэ тгээс эхэлсэн энэ тгээс эхлэх дандаа тэг байдаг ийм шийдэг ярьж байгаа. Тэгэхээр энэ тгийн ойролцоо одоо хаанаас ч эхэлсэн гэсэн цан дандаа ингээд салж яваад байгаа учраас энэ бол энийг бол тогтворгүй шийд гэж ярь. Тогтворгүй. За энэ ламдан тгээс баг үед бол тогтвортой. Яагаад гэвэл энэ хаанаас ч эхэлсэн гэсэн дандаа тэг рүү ингээд нийлж байна. Явж явж байгаа нийлж чинь. За энэ шийдэг бас тогтвортой гэж ярина. Тогтмол энэ шийдэг. Ерөнхийдөө ингээд бүр ингээд салж явчихгүй, энэ шиг ингээд салаад салаад алгуулчихгүй бол тогтвортой гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ хоёр хоорондоо энэ сүүлийн хоёр тохиолдол хоорондоо жоох ялгаатай байгаа учраас дээдлийнх нь болохоор ингээд тэг рүү ингээд нийлдэг. Дөвөлтийнх нь болохоор зүгээр ингээд тогтмол байгаад. Тэгэхээр дээдлийнхийг бид нар юу гэж хэлэх вэ гэхээр эрс тогтвортой гэж ярьдаг юм шиг шийдэт. Тэг рүү явчихдаг. За энэ дээр ийм гурван тохиолдол байна. Энэ бол одоо ламдан бодиттой байх бүх тохиолдлыг хамарч байна. За ламдан комплекс байвал яах вэ гэсэн нэг асуудал гарч байна тийм ээ. Тэрийг авч үзье. Тэгэхээр ламдан комплекс үүрэг хэлбэл ламдан бодиттой биш. Тэгэхээр ламдан өөрөө ийм хэлбэртэй байна гэсэн үг. Дельта дээр нэмэх нь омега i гэсэн хэлбэртэй. Дельта омега 2 нь бодит тоонууд байдаг. За тэгхийн бол манай шийдлийг олсон арга бол ламдан комплекс байна уу? Ямар байна тэрнээс хамаарахгүй тийм арга байгаа. Тэгэхээр зүгээр энэ дээр орлуулад биччихнэ. Ламдагийн дельта т е-гийн i омега t анаа гэсэн юм шийд гарч ирж байна. Тэгэхээр яах нь байна. Эхний энэ дельта т гэсэн энэ экспоненциал бол дельтагийнхаа тэмдгээс хамаарад өсөх юм уу буух тийм үр дүн авчирна. А энэ артлих болохоор хэлбэлцдэг шийдэн тийм ээ. Комплекс автга дээр энэ бол зөвхөн ингээд тойрог хөдөлж байгаа. А бод тийм үү эсвэл хуурам гэсгийг харах юм бол ийм гармоник хэлбэлцэл гарч ирнэ гэсэн. Тэгэхээр энэ дээр бичээ л да дельта нь болохоор ламдагийн бод гэсг нь омега нь болохоор хуурам гэсг нь байна шүү дээ. Ийм гэр зөвхөн жишээлбэл бодит хэсгийг нь аваад байгаа тийм ээ. Энэ юу гэсэн функц шийдэхээ бодит хэсгийг нь аваад үзэх юм бол юу болох вэ? Тэ. А энэний бодит хэсэг юу байдаг вүлээ? Энийг бодит хэсэг болохоор чинь cosinus. Cosinus омега тэ. Яг үрчэн аа нэр гэсэн юм бол. За одоо энийх графикийг зураад үзье. Айшгээ т дэшгээ болохоор юу юм бодит хэсэг. Тэгээд за энэ дээр дельта нь тгээс их үр хэлбэл ламдагийн бодит хэсэг нь тгээс их гэж үзье л да. Нэг энэ дээр тавьчих. Ийм байх юм бол манай шийд болохоор хэдөө иймэрхүү юм бол. Экспоненциал өсдөг шийд байна. Тэгэхээр иймэрхүү шийд байна. Гэсэн явчихдаг. За тэг өөр нэг газараас эхэлсэн бол яах вэ? Жишээл эндээс эхэлсэн байвал бас нэг иймэрхүү юм. Гэтэ арай өндөр далайцтай. Иймэрхүү юм гэсэн. За, бодит хэсэг нь бодит хэсэг нь тэгээс баг бол яах вэ? Жишээл дельта нь тэгээс баг бол буурдаг юм хэлбэл унтрах хэлбэлж гэсэн үг юм л авч байна. Экспоненциал буурд. За бодит хэсэг нь тэг үр хэлбэл дельта нь тэг бол яах вэ?
тэрийг зурхаа болоо тэгвэл зүгээр ингээд тогтмол далайч нь өсдөг ч буурдаг ч юм бол тогтмол хэлбэрлэж гарна гэсэн. Тэгэхээр энэ тогт энэ тэг цагийн тогтвор болохоор яах вэ? Юунаас хамаардаг байх вэ? Ламда гэсэн коэффициентийн бодит тесг нь тэгээс их байна уу, мага байна уу, эсвэл тэгтэй тэнцүү байна уу гэдэг нь хамаардаг байх. Тэгэхээр тэр жишээлбэл энэ бол тогтворгүй болж байна. А энэ болохоор тогтвортой. Энэ бол тогтвортойгоор төдийг зүгээр эрс тогтвортой болж байна. А ламда нь тэгтэй тэнцүү байх юм. Ламдагийн бодит тесг нь тэгтэй тэнцүү байх юм бол энэ зүгээр өсдөгч буурдагч хэлбэл ийм хэлбэл суулна. Тэгэхээр энэ нь болохоор энэ төрөний авч үзсэн энэ шийдтэй төстэй тогтвортой шийдэл. За тэгэхээр ийм экспоненциал шийд олчлаа. Одоо тэгэхээр нэг асуулт бол нэг чухал асуулт бол өөр шийд байх уу гэсэн юм асуулт. Нэр бол хамгийн эхлээд ерөөсөө шийдэ олохдоо шийд маань ийм цуваа хэлбэртэй бичигдэнэ. Тэгээ энэ цуваа нийлнэ гэж үзсэн шүү дээ. Тэгэхээр ийм цуваа хэлбэртэй бичигдтгүй шийд байвал яах вэ? Бидэнд бол тэрийг нь олж чадахгүй гэсэн үг ийм аргаар бодоод. Тэгэхээр өөр шийд байх уу гэсэн асуулт гэж. За энд бол амархан хариулж болно. Өөр шийд байхгүй. Яах вэ гэхээр за юу гэсэн нэг функц ийм тэгштгийг хангадаг байг. Тэгэх юм бол v гэсэн ийм шинэ функц тодорхойлчих. Ийм шинэ функц. За одоо энийг эндээс харах юм бол энэ хитэ арга нь харагдчих واخ. Яах гээд байна вэ гэхээр юу гэсэн шийдгээ бид нар бол ерөнхийдөө бол y-ийн lambda t гэсэн шийд байгаа гэж бодож байгаа шүү дээ. Энээс өөр шийд байхгүй. Тэгэхээр тэрийг нь урдаас нь хасах lambda t гэж үчигчлэр энэ v гэсэн функц нь өөрөө тогтмол болох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр за одоо энэ v гэсэн функц маань v гэсэн функц нь тогтмол болох хэрэгтэй. Тэгэхээр v гэсэн функц маань ямар тэгшлэлд хангах нь вэ гэдгийг харъя. Хин болов за одоо эндээс үржүүрийн уламжлал нь эхлээд y-ийн зэрэгтээс авъя. Хасах ламда y-ийн хасах ламда t ut нэмэх нь y-ийн хасах ламда t u'-ийн уламжлал юм. Тэнцүү. За y-ийн хасах ламда t-ийн хаалтны гадаа гаргах юм бол хасах ламда ut нэмэх нь u'-т. Тэгээ u мөн өөрөө энэ тэгштгийг хангаж байгаа гэдээ авсан шүү дээ. Тэгэхээр энэ хаалтан дотор байгаа юм тэг болох хэрэгтэй гэсэн. Тэгэхээр энэ маань тэг болно. Тэгээд эндээс юу гарч байна? Эндээс v гэсэн функцийн уламжлал нь дандаа тэг байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр v нь бодит онгоч төр дифференциалчлагддаг функц байх юм бол v маань тогтмол байх хэрэгтэй гэсэн. Энэ бол завсрын дундаж утхын теорем гэдэг теоремос гарах ба. А тэгж нэрлэдэг шиг санаж байна. Теоремийг нь. За тэгэхээр ийм болно. Ийм төдийгүй v тогтмол гэдэг чинь гэсэн үг ихлээр v tan ерөөсөө нэг c гэсэн тогтмол гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ аргаар бас шууд тэгштгэлээхээ шийдэг олж шүү дээ. Одоо энэ чинь тогтмол байх хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Өөрөөр хэлбэл нэг бүр ингэ бичил та y-ийн хасах ламда t ut нэг c гэсэн тогтмолоор үүдэх хэрэгтэй гэсэн. Тэгээ эндээсээ юугаа олчих болж байна те. C үржих нь y-ийн хасах ламда t чинь нөгөө талдаа гарахаар ламда t бол. Тэгэхээр энэ аргаар бас бид нар заавал хэвч цува маягаар бодохгүйгээр ингэж бас шийдэг нь олчих болох байсан байна гэсэн. Тэгэхээр цур ганц шийдтэй байна. За ингээд ийм амархан байдаг байх нэ. За зүгээр нэг жишээ авъя л та. Жишээ гэхээр нэг юм байхгүй л дээ. За жишээ гэх юм бол за x' тэнцүү 2x гэсэн ийм тэгшил байна. Тэ энэний шийд нь юу болох вэ? Энэ шийд нь болохоор ямар нэг тогтмол a-г үржих нь y-ийн 2t гэсэн ийм шийдтэй. Тэгэл болоо гэж байна. За одоо нэгэн төрлийн биш тохиолдлыг авч үзье. Энд бол маш алдартай Диомелийн том яв гэсэн том яв байдаг.
нэгэн төрлийн бичлэх бол тэгэхээр юу хэлэх вэ гэхээр ийм юм байна. Юу штрих тэмцүү ламда юу нэмэх нь нэг f гэсэн функц ft гэдэг. За энийг одоо нөгөө саяын тэр цор ганц гэдэг батлахад ашиглаж исэн аргаар одоо энэ шидийг олох болц. Тэгэхээр vt гэсэн шинэ функц тодорхойлъё. Тэгээд vt-гийнхээ уламжлалыг бол тэгэхээр сай түр олдсон тийм ээ. Vt-ийн уламжлал нь юу байлаа? Энд байж. V-ийн уламжлал нь болохоор y-ийн хасх ламда t алтан дотор u штрих хасх нь ламда u гэж. За тэгээ u маань өөрөө ийм тэгшлийг хангана гэхлээр чинь үгүй юу. U штрихээс хасх нь ламда u нь болохоор f гэсэн функц байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэнцүү y-ийн хасх ламда t ft. За одоо энийг ийм тэгшлийг яаж бодох вэ? Энэ бол амархан тийм ээ. Зүгээр v-ийн уламжлал нь нэг ийм функцээр өгөгдсөн байна шүү дээ. Тэгэхээр зүгээр интегралчлаад шууд олно гэсэн үг шүү дээ. V болох тоо. Тэгэхээр эндээс vt v ноль дээр нэмэх нь интеграл 0-оос t y-ийн хасах ламда s fs ds гэсэн юм юу бол тийм ээ s гэдэг нь интегралчлалын хувьсгч. За одоо эндээ нөгөө юугаа орлуулад бичихлээр яг уу юу гэдэг маань юу болов юу гэдэг маань нөгөө шийд маань өөр шүү дээ. Тэгэхээр юугаа эндээс олохоор y-ийн ламда t гэж үржүүлнэ гэсэн үг тийм ээ. Яг л ламда t. За v0 гэдэг чинь за энэ нэг дуу за хажуугийн нэг тэмдэглэл хийч. V0 гэдэг чинь өөрөө y-ийн хасах ламдаг үржих нь 0 u0 гэсэн юм байна ш. Тэгэхээр v0 гэдэг чинь u0-тай адилхан бол. Тэгэхээр энэ дээр v0-ийн орнд u0 гэж бич болно. Нэмэх нь y-ийн ламда t интеграл y-ийн хасах ламда s fs ds гэсэн юм болчихлоо. За энийг яах вэ? Яг ингээд энэ одоо энэ томыг ашиглая гэвэл яаж бодох вэ? Яа гэсэн үг вэ? Аа за энэ үнэнд бол бодоод авах юм байхгүй. Ламда нь өгдөгдсөн юм чинь ингээд шууд бичигдэнэ. За арт талд болохоор нь f нь нэг өгдсөн функц байгаа шүү дээ. Одоо sinus cosinus юу ч байдгийг. Тэгэхээр энэ интегралыг олох асуудал, бодох асуудал гол асуудал гэсэн үг. Энд геометрийн томыг хэрэглэх юм, хэрэглэж бодох тоо. За энийг бас жоохон хүмүүстэй байдлаар ингэж бичдэг. T-гээс хасах нь S fs ds гэд. Эндээс интеграл бодоход бол энэ хэлбэрийг нь ашигласан дээр яг гэвэл энэ t гэсэн хувьсгч нь интегралчлалын хувьсгч юм чинь дутагш нь оруулах юм шаардлага байна. За би энийг ер нь тусад нь бичнэ. Энд очиж. Энийг бид нэр диомелийн том байгаад ярьж байгаа. За энийг энэний утга нь юу юм бэ гэхэлэр энийг ингэж бодож болно тийм ээ. U0 гээд 0 цэг дээр байгаа анхны утгыг энэ өмнөөс өмнө байгаа экспоненциалар y-ийн ламда тэгэр үржүүлж байгаа энэ үйлдэлийг болохоор бид нэр 0 цэг дээр байгаа анхны утгыг t гэсэн хугацаа руу зөөх үйлдэл гэж ойлгож болно. Шумун нэгэн төрлийн тэгшлэл юм. Тэгэхээр ийм юм. За t гэж тийм ээ. Энд t байж гэн энд 0 гэсэн хугацаа байна. Тэгэхээр эндээс 0 гэсэн хугацаанд байгаа анхны нөхцөлийг очоод u0 гэсэн имийг ut гэсэн ийм утганд хувиргаж байгаа юм байна. Хэрвээ за энэ баруун гартал f байхгүй байсан ч тийм ээ. F0. Тэгэхээр энэ үйлдэл болоход тийм хугацааны дагуу шилжүүлдэг үйлдэл гэж ойлгоё. Ойлгоё л доо. Тэгэх юм бол энэ интеграл дотор юу вэ? Интеграл дотор болохоор s гэсэн энэ нэг юм интегралчлалын хувьсгч байна. Энэ болохоор 0-оос t хүртэл явж байна. Өөрөөр хэлбэл s гэсэн хувьсгчмаар энэ интегралтыг үргүйж гэсэн. Тэгэхээр жишээлбэл s маань хаана байж болох нь вэ?
S жишээ нь энд байж болох нь. Тэнгүүд яг тэр S дээр байгаа F гэсэн баруунгор талыг аваад T-гээс асгах нь S гэсэн хугацааны турш шилжүүлж байна. Тэгэхээр T-гээс асгах нь S гэдэг чинь юу вэ? Тэр бол яг энэ хэрвээ энэ ногоон цагийг S гэх юм бол T-гээс асгах нь S гэдэг бол яг энэ хоёрын хоорондох зай болж таарч байна. Тэгэхээр энэ хооронд ингээд Y-ийн ламда T-гээс асгах нь S гэсэн ийм хугацааны дагуу шилжүүлэх үйлдэл хийгдэж байна гэсэн. Тэгээд F чинь өөрөө болохоор юм баруунгаар тал нь юм чинь. Энэ бол аль хугацаан дээр байгаа штэ тийм тэг биш байж болно. Тэгэхээр F-ийг өөрийг нь анхны нөхцөл метр үзээд тэгээд тэгээс эхлээд ерөөсө бүгд ингээд тэр T гэсэн хугацаа руу шилжүүлэх юм үйлдэлүүдийг бүгдийг нь хийгээд тэр болгоныг хооронд нэмээд гаргаж юм гэсэн. Энэ тэр алчлана гэдэг чинь. Тэгэхээр Diomel-ийн томьёоны бол томьёог бол ийм байдлаар ойлгож болж байгаа. Өөрөөр хэлбэл анхны нөхцөлийн оруулах хувь нэмэр энд урдталт нь байж байна. А баруун гар талын оруулах хувь нэмэр бүх хугацаан дээр S гэсэн хугацаан дээрээс ингээд бүгдийг нь шилжүүлэлтэд нэгдсэн байна гэж. За Diomel-ийн томьёо гэж ийм байдаг байна. Тэгэхээр энийг одоо за эцэст нь нэг Diomel-ийн томьёо хэрэгэлсэн нэг жишээ авч үзье. Тэгээд энэ хичээлээ өндөрлөе. За ийм жишээ X штрих тэнцүү 2X нэмэх нь синус t гэсэн жишээ байна. За Diomel-ийнхээ томьёог хэрэглэхээр яг x-т тэнцүү y-гийн 2t x0 нэмэх нь за y-гийн 2t-г нь хатаа нэмчих. 0-т y-гийн хас 2s синус s ds гэсэн ийм интеграл бол. Тэгэхээр одоо гол асуудал бол энэ интегралыг яаж бодох вэ гэсэн асуудал байна. За энэ интегралыг бол янз бүрээр бодож болно. Комплекс тоо синус орнд жишээлбэл нөгөө y-гийн as хасах нь y-гийн хасах as бүх нь 2ax энэ тавиад тэгээд экспоненциал интегралчлалтыг аргаар бодож болно. За тэгээд бодох юм бол яг уу. Тэгээд бодох юм бол та бүхэн өөрснөө бодож үзээрэй. За би бодсон чинь ямар юм болсон бэ гэхлээр за зүгээр эхлээ зүгээр энэ интегралыг юугаар тодорхой бус интеграл маягаар бодсон чинь ийм болсон. Хасах 2y-ийн хас 2-ээс хуваах нь 5 тэгээд cosinus s нэмэх нь 2 sinus s гэсэн юм болсон. Тэгээд та бүхэн энийг өөрснө бодоод энэ зөв байна уу гэж шалгахаар. За тэгэхээр одоо интегралчлалын юу тавьчихлаар одоо тодорхой интеграл бодохоор яах вэ? Тэнцүү. За дээд талд нь t гэж тавина. Доод талд нь 0 гэнэ. Тэгээ 0-ыг тавьхаар энэ синус байхгүй болно. Косинус маань 1 болчихно. Тэгээ хас тэмдэг нэмэх тэмдэг болно. Тэгэхээр энийг эхлээд 0-ыг нь тавиад дараа нь t-г нь тавиад асуул. А энэ өмнө хасгуу болохоор зөв тохиромжтой. За тэгэхээр эхлээд 2e бас 2s хуваах нь 5. Тэгээд одоо эндээс 2s гинэ одоо чинь 2t болно шүү дээ. 2t хуваах нь 5. Хасх нь y-гийн хас 2t хуваах нь 5. Cosinus t нэмэх нь 2 sinus t ийм бол. За одоо энийгээ бол энэ интегралын оронд орлуулж тавь. Тэгээд 2t-г өржүүл, тийм ээ. Y-г 2t-г өржүүл. Тэгэхээр яах вэ гэхээр энэ дээр t 0 цаг дээр энэ дээр буруу байна, тийм ээ. 0 цаг дээр болохоор ч косинус энэ нэг болно. Энд болохоор бас y-гийн 0 зэрэг болоод 1 болох ёстой шүү дээ. Тэгэхээр энэ бол байхгүй ёстой. Зүгээр 5/2 байх ёстой. За. Одоо тэгэхээр энэ дээдлийн энэ томьёонд орлуулад бичье. x-т тэнцүү y-гийн 2t x0 нэмэх нь 2y-гийн
2-ыг хуваах нь 5. За энэ бол яг одоо эндээс гарч ирж байгаа. Энийг өмнө Y-ийн 2-тэйгээр үржүүлээд гарч ирж байна. За ард талд болохоор энэ Y-ийн 2-тэй чинь энэ Y-ийн хас 2-тэйтэй хураагдаад байхгүй болчихно. Хас нь 5-ны 2 cosinus t нэмэх нь 2 sinus t гэсэн юм гарч ирж байна. За энэ одоо шийдвэр. За энийг яг юу яагаад үзээл та? Яг үнэхээр шийд байна уу гэдгийг зүгээр уламжлалыг нь аваад үзье. X-ийн уламжлал. За эхний гишүүнээс уламжлал авлаа. Одоо шалгаж байна шүү дээ. Тэгээ энэ шийдийг одоо олцсон. Тэгээ хамгийн томьёогоор бодсон байгаа. Тэгээ энийг үнэхээр энэ зөв бодож үгүй гэдгийг шалгая. За 2y-ийн 2-тэй x0 нэмэх нь 4-ийг хуваах нь 5y-ийн 2-тэй хасах нь за cosinus sinus чинь одоо тэмдэгний суулт. Одоо энэ хасах cosinus байсан юм чинь нэмэх cosinus бол нэмэх sinus болно. А нөгөө төгс болохоор хасах хэвээр байна. 5-ны 4 cosinus t бол тийм. За тэгэхээр эн чинь юутай тэнцүү байх хэвээр үлээ. Энийг бид нэр x-ийн уламжлал нь болохоор 2x дээр нэмэх нь sinus t-тэй мөн үгүй шүү гэдгийг одоо харах гэж байна шүү тийм ээ. Sinus t-тэй тэнцүү байна уу гэдгийг харах гэж байна шүү. Тэгэхээр 2x нь юу вэ? 2x-ийг доор нь бичээд үзье л дээ. Одоо энийг л зөвхөн 2-оор үржүүлчихэн гэсэн үг. Тэгэхээр 2y-ийн 2-тэй x0 нэмэх нь 5-ны 4 g-ийн 2-тэй хасах нь 5-ны 4 cosinus t хасах нь 5-ны 8 sinus t болчихно. За одоо тэгэхээр яах вэ? За энэ дээр эхний хэдэн гишүүд болж байна. Энэ хоёр таарчлаа. Энэ хоёр таарч байна. Хасах 5-ны 4 cosinus тэ эдгээр ч бас таарч байна тий. Энэ хоёрын ялгуур нь болохоор юу вэ? Энэ хоёрын ялгуур нь болохоор 2 sinus тэ гэдэг. Бид нар бол 1 sinus тэ байх ёстой гэж гаргасан байгаа шүү дээ. X sinus t байх ёстой шүү дээ. Хэрвээ шийд мөн л бол энэ дээр юу болох вэ чих вэ? Энэ дээр энэ зүгээр бол буруу байсан юм шиг. Энэ дээдлээ 2-ын тоо энэ хоёрын тоо байхгүй байсан гэх юм шиг энэ хоёрын тоо буруу байсан. За энийг байхгүй байвал юу болох нь харъя. За энэ байхгүй энэ хоёрын тоо байхгүй шүү. Тэгэхээр хэрвээ тэр байхгүй бол за тэр байхгүй бол энд нэг болно. Энэ байхгүй болно. Энэ хоёрын хоёр байхгүй бол гэсэн үг. Тэгэхээр за би ер нь ингэ засаад биччихье. Засаад биччихье. Энэ хоёрын тоо. Энэ хоёрын тоо байхгүй. Энэ хоёрын тоо байхгүй. Энэ болохоор нэгтэй болчихно. Энэ хоёрыг байхгүй болж байгаа. Тэгэхээр за одоо x-ийн уламжлал тийм ээ x-ийн уламжлалыг авахаар энэ хоёр хоёр тэр хоёр байгаа. Харин энд болохоор юу болох нь вэ? Энд болохоор зөвхөн 2 гарч ирнэ. Энэ хоёрын тоо маань 1 болно тийм ээ. Зөв. Энэ дөрвийн тоо маань 2 хэвээр. За тэгэхээр 2x x-ийг хамгийн доод талын мөрөн дээр одоо юу болох вэ? Энэ 2x-ийг бодоход
Энд хоёр байх ёстой. Энд хоёр, энд дөрв байх ёстой. Энд хоёр байх ёстой. Энд хасах дөрв байх ёстой. За одоо болж байгаа шүү. Нэг төрөний хэлснээр эхний хоёр гишүүн, эхний энэ хоёр гишүүн хоорондоо таарч байна. Энэ хоёр гишүүн хоорондоо таарч байна. Энэ хоёр гишүүн хоорондоо таарч байна. Энэ хоёрын ялгуур болохоор одоо яах вэ? Яг нэг синус болж байгаа үү? Тэгэхээр x-ийн уламжлал нь болохоор 2x-тэй нэг синустэй гэдэг ингээд таарч. За тэгэхээр сая интегралаас түр бодохтой алдаа хийгээд болчих. За одоо энэ зөв баха. За энэ дээр яг хөө интеграл энэ интегралыг бодоод ингээд энэ Диомелийн томьёо бол энэ философийн үүднээс ч юм уу тэн чанарын хувьд их гоё юм тайлбар өгч байна. Ям шийдэн ямар байдгийг. За ингээд яг энэ интегралаар ингээд бодоход бол бас нэлийн төвөгтэй байж мэднэ. Энд ялангуяа синусын оронд өөр янз бүрийн функц байх юм бол ямар ч үсэн ийм томьёо хэлбэрээр ингээд шийдэх нь өгч. За яг иймэрхүү иймэрхүү тэгштгэлийг бол боддог маш хэлбэрхэн бодох арга байга. Заавал энэ Диомелийн томьёо гэр биш. Тэр аргыг нь авч үзье. Өөр нэг арга. Энэ ямар арга юм бэ гэхээр жишээлбэл одоо ийм саяын энэ тэгштлийг авч үзье л дээ. Ийм тэгштэл байгаа. Тэгэхээр энэ эхлээд зүгээр эндээс нэг шийд олно. Тэр шийдэ яаж олох вэ гэхээр энэ баруун энэ талд нь синус гэсэн функц байна шүү дээ. Тэгэхээр синус яаж гад одоо жишээлбэл эндээс нэг энэ тэгштлийг ингээд харах юм бол тэ нэг функц байна. Тэр функцээс уламжлал аваад авсан чинь өөрөө гарсан байна. Өөрийг нь хоёроор үзүүлсэн нэмэх нэг синус гэсэн юм гэсэн үг тийм. Тэгэхээр ямар функц ийм хүн шин чанартай байх вэ гэхээр за энд тэгэхээр одоо жишээлбэл энд уламжлал синус гарсан юм чинь энэ x нь өөрөө cosinus маягийн функц байсан гэж болно. Магадгүй гэсэнд хамаг дурчин. Тэгээ cosinus-ыг уламжлал авах болохоор синус болдог шүү дээ. Тэгсэн чинь x бас холдтсон байна. Тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр cosinus-аас уламжлал бол синус боллоо. Тэнгүүд энд бас нэг cosinus-тэй холд cosinus дээр нэмэх нь синус маягийн юм гарах хэрэгтэй болно шүү дээ. Тэгэхээр энэ x-ийг бас cosinus цэвэр cosinus гэж авч болохгүй болж байгаа тийм. Цэвэр cosinus гэдээ авчих юм бол энд нь cosinus гараад ирнэ. Тэгэхээр x-ийг ямар байдлаар эргэл дээр вэ гэхээр cosinus sin-ийн шугамын комбинац байхтай эргэл дээр. За тэгэхээр энийг ирнэ гэхээр юу гэсэн үг вэ? Зүгээр л уламжлалыг наваад орлуулна гэсэн үг шүү дээ. Хасах а sin-с т нэмэх нь b cosinus т тийм ээ. За энийг юутэд нэг тэнцүү юутэд тэнцүү байх ёстой гэж шаардах байх гэхээр 2x т нэмэх нь sin-с т тийм 2x т нэмэх нь sin-с т. За 2x т гэдэг одоо энэ юутнаас аа энэ хэлбэрээсээ бодъё шүү дээ. Тэгэхээр 2a cosinus т нэмэх нь 2b sin-с т нэмэх нь синустэй. Тэнгүүтээ одоо хоёр талд нь байгаа синус косинустын хоорондох коэффициентүүдийг тэнцвэл. Тэгэхээр синусийн өмнө ямар коэффициент вэ? 2 бэдэр нэг хүн нэг байна энд. Энд болохоор хасах аа гэж байна. Тэгэхээр 2 бэдэр нэг хүн нэг тэнцүү хасах аа. Аа энд болохоор косинусын коэффициент аа биш. Косинус 2 бэдэр нэг хүн энэ синусын коэффициент 2 бэдэр нэг хүн нэг байна. Энд болохоор хасах аа байна тийм ээ. А косинус юм косинус болохоор 2 аа байна. Энд болохоор b байна. Тэгэхээр 2 аа тэнцүү b. За энэ тэгштгэлийг одоо бодно гэсэн үг. За энийг бодоход амархан. За b-ийн оронд 2 аа оруулчихъя. Тэгэхээр 4 аа нэг тэнцүү хасах а боيو. Аа хасах 5-ны гар тийм ээ. За b нь 2 а юм чинь. Хасах 5-ны 2. Тэгэхээр нэг юм шийд олчлоо. Энийгээ болов бид нэр тухайн шийд гэж ширнэ. Тэгэхээр энэ болохоор хасах 5-ны 1 cosinus т хасах нь 5-ны 2 sinus т гэсэн тэгштэл. Дэм шийд. А тэгээ ерөнхий шийдэд орохдоо яах вэ гэхээр эн тэгштгэл биш та анхны эн тэгштгэлийн энэ синус т энэ байхгүй үед өөрөөр хэлбэл эн тэгштгэлийн нэгэн төрлийн хувилбарын шийдийг бичнэ. Тэгэхээр нэгэн төрлийн хувилбарын шийдийг бичгэд бол амархан. Тэр нь болохоор юу вэ? Зүгээр е-гийн 2 т
x нь бол гэсэн юм. Тэгээ нэмэх нь одоо энэ ухаан шийдэ биш ч. Тэгэхээр энд бол хасах нь 5-ны 1 cosθ тэ хасах нь 5-ны 2 sinθ гэсэн ингээд болчихж байгаа. За энэ шийд мөн үлдэг бид нарын төрөний нөгөө диомелийн томьёо бодож томьёогоор бодож уусан шийдтэй адилхан байна. За энэ дээр яг энэ дээр 2t гээд энэ юу байна тийм ээ, энд нэг юм y-ийн 2t гэсэн юм байна, энд y-ийн 2t гэсэн юм байна. Тэгээд x 0 гэсэн юм байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр биш нэг шийдмэн хаана шийдмэн энэ байгаа тийм ээ. Тэгэхээр y-ийн 2t гэсэн юм байна. Тэгээд x 0 дээр нэмэх нь 5-ны 1 гэсэн юм байна, коэффициент байгаа. Тэгэхээр энд байгаа энэ x 0 гэж бидний бичсэн энэ бол яг x 0 биш гэсэн үг. Тэгэхээр энийг зүгээр нэг тогтмол гээд бичиж ингэж олно гэсэн үг шүү дээ. За тэгэхээр дараагийн хичээлээрээ бид нэр хоёр хэмжээстэй тогтмол коэффициенттэй шугам тэгшлийн системийг авч үзнэ.